Хүслээг үгийн өглөө өдөр бүр яг ингэж л эхэлдэг. Хүсэл баатар дөрвөн настай айлын баггүй. Үй тэнгийнх нь хүүхдүүд өглөө цэцэрлэгтээ явахдаа өөрөө нүур гараа угааж хоол цайгаа иддэг. Харин хүслээ энэ бүхнийг ээж аав, эмээ, эгч нар гээд гэр бүлийнхнийхээ хин нэгний тусламжийг заавал авч байж хийдэг. Анх төрүүлчээд одоо ийм өвчтэйг нь мэдчихэд тэгээ айгүй хэцүү байсан л да. Анх бол ерөөсөө одоо ингээд төвс одоо 100% идэхгүй хөгжлийн бэрхшээлтэй болцсон байна. Тархиндаа ингээд устай байсан учраас эмч эмлэг тэлтээд тэгээд яваад одоо ингээд төвс идэж чадахгүй гэдээ ингээд байх айгүй хэцүү байсан. А эцэг хийх хүлээсэн гэх юм бол ерөөхдөө эмчээс гарах тэр оншиг тогтоогдсон оншиг сонсоод өнөөдөр юу гэдэг юм одоо хүүхдтэй тавих хэвээр миний хайр халамж юу байх хэвээр гэхээр ерөөсөө би өмнөөс нь хоолыг нь хийж өгөө өмнөөс нь ариун сайхан юу гэдэг нь цэвэр цэмцгэр байлгая одоо тэврий те хин нэгэн байнга ойлуулахгүй байж гэдэг юм ингээд маш олон зүйлийг хүүхдийнхээ өмнөөс хүүхдтэй хийж өгөөд байдаг байхгүй энэ өөрөө маш буруу л гэж би бол хардаг хэдийгээр эмгэгтэй болсон 90 сар бол хүүхдтэй хайжуд арай өөр ч гэсэн энэ хүүхдэд өөрийн гэсэн одоо оюуны болон потенциал өөрийн гэсэн хүсэл эрмэлзэл өөрийн гэсэн чадвартай бүх юм байгаа энэ бүгдийг нь ганцхан тэр эмгэг өвчин гэдэг зүйлээр ганцхан хаагаад те эцэг их өмнөөс нь шийдвэр гаргаад өмнөөс нь бүх зүйлийг хийж болохгүй шүү гэдэг бол хатуухан хэлмээрээ дээ. Би хөдлөж чадахгүй. Надад бэрхшээл байна гэж хой суугаад байвал хинч тэр чигээрээ л үлдэнэ. Хүслбаатар одоо бидний харж байгаа шиг толгоогоо дааж ганцаараа сууж чаддаггүй байсан учраас ээж нь хүүгээ асарч гэртээ суугаад аав нь ажиллаа хийж амьдралаа залхуулдаг байсан цаг саяхан. Харин хүү совиллийн 10 дугаар цэцэрлэгт явснаас хойш баг багаар биеэ дасварч байгаа учраас ээж нь ажил хийх боломжтой болжээ. Энэ боломжийг хүслээ хүүд болон түүний ээжид ахуй заслын үр дүн бий болгосон юм. Бүхдээг ой 3 сартаад нь би 10 дугаар цэцэрлэгт анх өгсөн. Тэгээ өөр ингээд баян хамт хажууд нь байгаад ажиллаж хийж чадахгүй. Тэгээд өдр болгон авиач чигт ингээд бариулдаг эмчилгээнд. Баг багаар дэвшүүлээд ярддаг болгосон. Тэгээ өөрөө ямар ч асан баг хэмжээгээр суудаг болсон. Өөрөө биеэ даагаад ингээд ятгах нь ажиллаа хийж эхэлсэн. Оотик гэдэг нь өөрөө өөртөө үйлчлэл хүүхдээ өдөр тутам үйл ажиллагаа чинь хооллох, хувцлах, бие засгийн бол байнгын юм шаардлагатай. Одоо нөгөө эрүүл хүнд чинь зав чадвар байх хэрэгтэй. Тэрийг багчсан бас тэрийг нөгөө хүүхдэд суулгаж өгөө. Тэрийгээ цааш нь улам хөгжүүлэх, тухайн хүүхдээ чадварыг дээшлүүлэх гэдэг үднээс оотик эмчилгээ нь маш чухал. Өдөр тутмын үйл ажиллагаа байнгын хэрэгцээтэй. Энд явж байгаа хүүхэд бүрийн хөгжлийн бэрхшээл өөр өөр. Тиймээс хүүхэд бүр тохирсон эмчилгээ сургалтыг эмч, хөдөлгөөн засалж, ахуй засалж, хил засалж, багш, нийгмийн ажилтан гэсэн бүрэлдэхүүнтэй баг ажиллаж байж, тухайн хүүхдийг толгойг нь даалгахаас эхлээд алхдаг болгох хүртэл бүхий л арга чаргыг судалж, оншилж, эмчилж, биеийг нь даалгаж сургадаг. Ахуй заслын эмчилгээний хувьд болохоор тухайн хүүхдийнхээ онцлог тохируулаад, тухайн хүүхдийнхээ чадварт нь тохируулаад, тухайн хүүхдээ юу төрөндөнд ажиглана. Ажилтныхаа үндсэн дээр эмчилгээний төлөвлөгөө, зорилгоо гаргаад, тэр төлөвлөгөө зорилгынхаа дагуу хүүхдэд бол эмчилгээ сургалтыг хийдэг байгаа. Мөн досон байраа, сүүн байраа, усан эмчилгээ гэсэн болчин суллах зорилт эмчилгээд бол хавсран хийдэг. Энэ бол илүү үр дүнтэй гэж үздэг байгаа. Ахуй засал гэдэг нь товчхондоо бие дааж өөртөө үйлчлэж сурахыг хэлдэг. Харин энэ цэцэрлэгт явдаг хүүхдүүд гар хөлийн булчин чангаралтай байдаг учраас юун төрөнд булчин суллах барай, иллэг дасгалыг хийнэ. Үүний дараа ахуйд бие даах чадварыг хөгжүүлэхэд тустай үйлдэл хөдөлгөөнийг хийдэг. Эдгээр үйлдэл хөдөлгөөнийг өдөр бүр тасралтгүй тогтмол хийж байж үр дүнг нь харах боломжтой. Эхний үр дүн гарсны хойно дараачийн хүрч болох боломжийг судалж дахин хичээлж эхэлнэ. Үгээр хэлэхэд амарч үр дүнг нь үзэх гэж хичээж байгаа энэ хүүхдүүдэд хичнээн амаргүй байгааг нүдээр үзэж байж л мэднэ. Ямар нэг юм үр бүтээлтэй
ажил хөдөлмөр хийгээ, тэрнийхээ хөлсөнд цалин мөнгө аваад амьдралаад итгэдэг тийм ажлыг одоо хөдөлмөр гэж хэлнэ гэд. Хүн болгон тэгж бодно. Хөдөлмөр засалчтай хувьд бол энээс гадна бас хүн болгоны өдөр тутамдаа хийж байдаг. Одоо өглөө босоод нүүр гараа шүт амаа угахаас эхсүүлэл тийм ээ. Хувц сунраа өмсөх, хоол ундаа бэлтгэж хийж идэх, уух. За тэгэл чөлөө цагаа өнгөрүүлэх, дуулах, хөгжимдөгч байдг юм уу? Гадуур явах, дэлгүүрээр явах, машинаа жолооцох гэмчлээ. Маш олон тийм хөдөлмөрийг хүн хийж идэг. Тэгэхээр энэ болгон дээр хөдөлмөр засалч хүн ажилладаг. Ахуй тусал үйлчлэгийг маш товчхондоо хэлэхэд бол хамгийн ихэнд бол өөрийн хүний бие махбодыг яг бүрэн үйл ажиллагаагаа тодорхой хэмжээгээр алдагдсан өмсөд, урт болон богино хугацаанд алдагдсан өмсөд ахуй тусал үйлчлэгийг авдаг. А үүн дотор нь ямар усууд орж болох вэ гэхээр харуултатай байж болно, хөгжлийн бэрхшээлтэй байж болно, төр зүрийн гэмтэл авсан хүн байж болно, эсвэл илүүдэл чинтэй хүн байж болно. А эцсийн үр дүнд нь ахуй тусал үйлчлэгээ юунд хүргэх ёстой вэ гэхээр тухайн хийж чадахгүй байгаа үйлдэл зорилгоо биелүүлэхэд л оршиж байгаа. Өвчин хилж ирдэггүй хийсч ирдэг гэдэг зам тээврийн осол, гал түмэр, хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа алдагдсанаас үүдэн гарах гэмтэл бэртэл гээд хүнд юу ч тохиолдож болно. Гудамжаар айцгүй алхаж явхад бэрх болсон өнөө цагт дээрээс юм унчихгүй, доор нүх байхгүй, хаанаас юу хийсч ирээ цогчих бол гэж санаа зовх зүйл их. Жил бүр дээрх тохиолдлоос болж олон арван хүн гэмтэж, бэртэж, зарим нь хөдөлмөрийн чадвараа алдаж байна. Эмнэлэг бол гэмтэж бэрцэн өвчтнийг эмчлэх үүрэгтэй. Харин эмчлэгдээд идэгсний дараа танд хэн хэрэгтэй вэ? Эмчилгээг нь хийлээ, гэрээс гарлаа. Эргээд тэр хүн маань нөгөө эргээ урд нь эмчилгээнээс өмнө хийж өсөн үйлдэл хийж чадахгүй гарч чаддаг. Тэгэхээр нөгөө Монголын бүтээмжт хүн гэдэг боломж маань эргээ доошо буугаад байгаа байхгүй. Тэгээд энэ мэрэгчл байж байж тэр хүн эргээд алдагдсан чадвараа нөхөж аваад эргээ урд нь хийж өсөн зүйлс эргээ хийж чаддаг болно гэсэн үг. Би дайлны гар хүлэндээ ачаалл өгөөд удаан хөдлөхгүй байхаар тухайн хэсэг бадаарад өвдөхгүй ч гэсэн өөрт эвгүй мэдрэмж төрж гიშгэж хөдөлж чаддаггүй үе байдаг. Тэгвэл хідгэн хором байх бай, хідэн сар жилээр хөдөлж чадахгүй байна гэдэг хичнээн хэцүү болохыг төсөөлөхөж бэрх. Бэрхшээлийн цаана боломж үргэлж байдаг гэдэгтэй болохоосоо болохгүйг нь хүртэл хичээх хэрэгтэй. Үүний тулд цаг алдалгүй ахуй засалчид хандах хэрэгтэй. За одоо нөгөө энэ гараа нь л цанцаад байна шээ. Цанцаад байна. Зүгээр төрчих. Одоо ажилдаа ирсэн хүн маань ажиллаа хаяад нөгөө хөшлийн бэрхшээлтэй хүн тэгээд одоо ихэнх цагаа өнгөрөөгөө тэгээд эсвэл нэг аманд нь хоол өгөөл ховцын өмсгөл энийг өөрсдөө асаргаа гэж ойлгоод байдаг. Нөгөө тухайн хүнд яг бүхэн бэлэнчлээд өгчдөг байхгүй. Тэгэхээр нөгөө хүн маань яг за энэ өрсөө би ингэж л одоо ингэж хоолыг ингэж идэх юм ингээд өөрсдөө гарууд нь хаяад ирсэн яг хүний хараат болоод ирдэг байхгүй. Тэрхгүй тулд яг нэг одоо энэ засал энэ одоо хөдөлгөөний тасал хөдөлмөрслөөр ингээд эмчлэгээ яг гүйцэд хийж авах хэрэгтэй. Ер нь бол манай хөгжлийн хүн хөгжлийн бэрхшээлтэй болохоор айгүй их чачирддаг. Тэгээ тэрнээсээ болоод яг ингээ бие даах чадвар нь өчнөөсөө гэхээс илүү сэтгэл санаагаар бас их хүндэр болдог. Ийм жоохон ахмадсал хөдөлгөөнсл гэдэг юмнаас үүдэд тэр нь ингээ чадварчаа чаашаа сайжрна гэдэг бол мэдлэггүй байсан. Тэгээд ёо чин зэрэг эмчтэй холбогдоод ирснээсээ хойш ер нь баг багаар нэг нэг эрэгтнээ ингээ хөдөлгөөнгөө олсон эрэгтнээ нэг нэгээр нь баг багаар нь чангаж солилж ингээ хөдөлгөөн системтэйгээр өглөө өдөр арай гэсэн системтэйгээр хөдөлгөөн хийжээч сайжрал явагддсан байна гэдэг ол мэдэж авсан. Харахад хинч хийж хин энгийн үйлдэл хөдөлгөөнийг гэртээ өөрөө мэдээд хийж болмоор харагдах боловч бас тиймгүй. Учир нь хүн бүрийн бэрхшээл өөр өөр. Тархины саажилттай хүний гарын булчин шүрмэс чангаралтай байдаг учраас тухайн хүнийг үнэлж вэж ямар хөдөлгөөн тохиромжтойг нь тодорхойлдог. Нэг үйлдэл хөдөлгөөнийг буруу эсвэл дутуу хийвэл хичнээн өдөр бүр хийгээд ч үр дүнг нь олж харж чадахгүй. Яг л толгоо өвдөж байхад гидсний юм унхтай адил. Яг үнэхээр маш нарийн нар нүцх юм бол тэр чинь бүхэл бүтэн олон жилийн турш цуглуулсан онол байгаа тийм үү. Онолтойгоо
онлайнгаан батлсан практик үйл ажиллагаа. Тэрний үндсэн дээр тэр хүн мэрэгчлэн болж байгаа. А тэр мэрэгчлэн маань өөрөө онол болон практикийн өмнө цуглуулчихсан байсан тэр онол практикийн мэдлийг ашиглаж тэр хүнд үйлчлэг үзүүлж байгаа. Бусдаар бол нэг удаа харчаад энэ хүнд яг энэ юм таалагдах юм байна гэж шууд гадны хүн ямар нэг мэрэгчлийн бус хүн шууд хэлэхэд бол жоохон хүндрэлтэй. А огт мэдэхгүй хүн харчаад гараа өргөх юм тулд ингэх ёстой юм байна гэд ганц зүйл заагаад өгчих юм бол мэдээч буруу. Манайд нийгэм хамгааллын 6 төрлийн үйлчлэгээ бий. Түүний нэг нь нийгмийн ахуйн үйлчлэгээ юм. 1994 оноос манайд ахуй засалч хэмээх ойлголт орж ирсэн боловч олон нийт төдийлийн сайн мэддэггүй. Түүгээрч үл барам энэ мэрэгжил өнөөдрийн хүртэл Монголд албан ёсоор байгаагүй. Япон, Америк, Австрал, Швейцар зэрэг гадаад орнуудаас мэрэгчлэнүүд ирж сургалт зохион байгуулж түүнд нь хамрагдаж курс төгссөн цөөн тооны ахуй засалч нар байдаг. Тэд совиллийн 10 дугаар цэцэрлэг, клиникийн 3 дугаар эмнэлэг, сэргээн засалт хөгжлийн үндэсний төв, геронтологийн төв зэрэг цөөхөн хідэн газруудад ахуй засалын үйлчлэгийг үн төлбөргүй үзүүлдэг. Мэддэг хүмүүс нь л энэ төвүүдээр очиж үйлчлүүлнэ. Тиймээс цаашид энэ үйлчлэгийг илүү хүртээмжтэй болгохын тулд ахуй засалчдыг олноор бэлтгэх шаардлагатай болж байгаа юм. Анага хухаан гэдэг ингээд бодохоор хүмүүс хүн эми имчилгээ юм мис засал гэж ойлгоод байна л. Энэ эми имчилгээ хийгээд мис засал хийгээд энэ бол зөвхөн тэр өвчний шалтгааныг нь дарж. Гэтэл эдгэрийн чинь эргээд хөдөлмөрийн чадвараа бий болгох. Хүнийг хэвийн амьдралаа өргөжлүүлж явах чадвартай болохт нь багаараа тусалдаг юм байна. Энэ бол дэлхийн нийтийн чиг андлага. Харамсалтай өнөөдөр төл манад алга байна шүү дээ. Өнөөдөр бид манай их сургууль энэ багаар ажиллах чадвартай энэ боловч үүчний бэлтгэх гэж оролдож байна. Оролдож байна икнээсээ. Ахуй засалч гэдэг энэ мэрэгчлэнүүдийг бид энэ жил эс шинээр эсэлт авсан. Бүртгэлийн ажлыг бид нар маш сайн бэлдсэн боловч нөгөө эцэг их маань нийгэм маань энийг зарим нас хүлээж авч чадахгүйгаас болоод яг одоо авах хэвээр тоонд оюутнууд маань энэ жил хүрч чадаагүй. Оюутны тоо цөөх орсон ба. Тэгээ бид нэр албан хүсэлтийг одоо эмнэлгүүдэд энэ чиглэлээр танаас сэргийн засаг тасагт ажиллаж байгаа хүмүүс энэ чиглэлээр сурах хүсэлтэй бол манад хандаач гэсэн юм хүсэлтүүдийг бас илгээж байна. Энэ анги маань жилийн жилд бас өсөж, дэвшиж, олширч одоо энэ мэрэгчлэнээр сурах гэсэн хүмүүсийн тоо ашрах байх гэж найдаж байгаа. Бидний ихэнх нь дуулаагүй энэ мэрэгчлэр оюутнууд бэлтгэж байгаа нь үнэхээр сайшаалтай. Хэдхэн жилийн дараа ахуй заслын үйлчлэгээ хэрэгтэй байгаа хүмүүст ахуйд бийдан амьдрахад нь туслах мэрэгчлэнүүд бэлтгэгдэн гарна. Гэхдээ мэрэгчлэнийг чанартай сайн бэлтгэх ёстой. Учир нь ахуй засалч хүн өвчнийг ангаадаг эмч биш. Мис засал хийж, им уугаад өвчнийг эмчилж болдог бол эмгэгийг эмчилж чадахгүй. Ахуй засалч нь бие даач өөртөө үйлчлэх чадвараа төр буюу удаан хугацаагаар алдсан хүмүүст энэ чадварыг нь сэргээж өгөх, сургах нэг ёсны багш юм. Хичээл сургалтыг өдөр бүр байн хийж байж амжилтанд хүрдэг шиг ахуй заслыг ч бас өдөр бүр дасралтгүй хийж байж үр дүнгэн олж хардаг. Ер нь эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ үзүүлэхдээ тэр үн өртөг өндөртэй юм том эмнэлгүүдэд олон хоногоор хэвтүүлж эмчилүүлдэг юм эмнэлэг цорилсан тусламж үйлчлэгээс аль болох зайлсхийгээд аль болох л одоо нэг олон нийтэд цорилсан тийм тусламж үйлчлэгээ үзүүлэх тийшээ хандж байгаа. Тэгэхээр манай төгсөгчд ч гэсэн манай оюутнууд одоо мэрэгчлэлтэн болоо төгсгөхөөр юм клиникийн том эмнэлгүүдийн хөдөлмөр заслын кабинетэд ажиллахаас гадна бас тийм олон нийтэд цорилсан тусламж үйлчлэгээ үзүүлдэг байгууллагууд ажиллана гэж байна. Байгалийн жамаараа нас ахаад ирэхээр хүний бие эрхтний хөдөлгөөн удааширч тамир тэнхээ сүлдэж эхэлдэг. Ууц нуруугаар өвдөж, сүү талхандаа явхад ч хүндхэн санагдах үе бий. Ийм үед ахмадуудын зорддог газар бол геронтологийн үндэсний төв. Мөн л манад ганц байдаг ахмадын эрүүл насжилт, насны эрүүл мэндийг дэмжихэд тусламж үйлчлэгээ үзүүлдэг төв. 2010 онд Швейцарын Цюрих их сургуулийн багш нар ирж бол ахуй засал энэ сургалтыг бол зохион байгуулсан байгаа. Энэ сургалтанд бол энэ сургалт маань бол 2 үе шаттайгаар бол явагдсан. Энэ сургалтанд бол хамрагдсанаараа би өөрөө бас ахуй засалч энэ мэрэгжлийг бол эзэмсэн.
Тэгээ 2010 оноос эхлээд манай гэрнтлагийн үндэсний төвөр үүсэж байгаа наснуудад сэргийн засаг тусам жүжигчлээ бас үзүүлэхээс гадна хөдөлгөөн болон ахуй засал энэ нэмжлэгээ бас хийгдэж байгаа. Настангуудын дунд бол архаг өвчлөл болон за мөн одоо зарим нэг насны настайгаад гадаг өөрчлөлтүүдтэй холбоотойгоор ахуй заслын энэ одоо мэрэгжил маань бол энэ шаардлагатай болж эхэлж байгаа. Жишээлбэл одоо нэг хүн маань одоо баруун гараараа л бүх үйл явдлыг хийдэг байлаа гэхэд саргалтын өмнөөс баруун гараараа саадчих юм бол тэр хүн маань ингээм амьдралын чанар алдагдчихдээ. А тэгвэл одоо манай одоо мэрэгчлэгчтэнүүд маань одоо энэ ахуй заслын мэрэгчлэгчтэн хүн бол юу хийж өгдөг вэ гэх юм бол тэр гараг хэрхэн ажиллуулах вэ? Хорвнуудын яаж иргэн сэргээх вэ? Булчингийн чадвар одоо хүчийг нь нэмэгдүүлэх вэ? Уян хатан чанарыг иргэн дахин яаж алдагдуулахгүй байх вэ? Үеийг нь эргээгээд одоо хөдөлгөөнгөө албадгүй байдалд оруулахгүй байх чиглэлд нь эрт үеэс нь эхэлж эмчилгээ явуулахад одоо эмч мэрэгчлэгчтэйгээ хамтарч ажилт юм аа. Ахуй заслан тухай хүнийг зөвхөн гэртеж биш нийгэмд бий дааж амьдрахад тусалдаг. Хүний эрхийн түгээмэл тохиолдолд хүн бүр амьд явах, ажил хөдөлмөр эрхлэх, ажиллах, аятай нөхцлөөр хангуулах хэрэгтэй гэсэн байдаг. Ахуй засалж хүн нэг ёсондоо энэ эрхийг эдлэхэд нь тухайн хүн тусалдаг гэж ойлгож байна. Та гэртеж, ажил дээрэж, бий дааж хөдөлмөрлөхөд мөн таны хүүхэд гэртеж, сургуульд зэрлэгтэйж, тогломын талбайд ч бусдын адил эрхээ эдэлж, сурч боловсрч, тоглож наатахад ахуй засалж туслана. Ингээд хэлэхээр ахуй засалж гэж ид шидтэн юм шиг ойлгож болохгүй. Ахуй засалж нь ямар нэгэн шидтэн юм уу бэрд биш. Гагцгүй таныг амьдралд хэрхэн бий дааж, бусдын тусламжгүйгээр өөртөө үйлчилж болох вэ гэдэг аргыг олж танд зааж өгнө. Хэлэхэд амархан ч хийхэд хэцүү гэдэг дээ. Зүрхний хагалгаанд ороо тэрнээсээ ан хүндрэл үгээд тал сусаар авцгаа. Тэгэхэд бол хэвдлийн хөдөлж чаддгүй ер нь бас чаддгүй ер нь тэрэн цараар явдаг байсан. Айнгын хүн асардаг байсан л да. Одоо бол чөлөөтэй өөрөө хоол ундаа шигэл ичдэг хүн нь болцааж амжилтдаг байсан л да. Харахад энгийн амархан үйллүүд боловч хөдөлгөөн бүрийг хийхэд хичнээн их хүч хөдөлмөр зарцуулж байгааг багш сурагч хоёрын нүднээс нь харж байна. Хичнээн хичээгээд ч өөрийн гараар хийж болохгүй зүйл бас бий. Харин туслах хэрэгслийн тусламжтай хүрч чадахгүй байгаа, хийж болохгүй байгаа үйллүүдийг хийж болно. Энэ туслах хэрэгслийг хэрхэн ашиглахыг ч бас зааж сургадаг. Туслах хэрэгсэл маань өөрөө нөгөө тухайн хүний онцлогт хувирах чадвартай байдаг. Харилцааны дараа хүмүүс саадчлалтын дараа ялангуяа хүн бүрэн атгалт хийж чаддаггүй тохиолдолд халбах сэрэний жишээ нэгэд халбах сэрэ бай гэж хэлдэг л та. Тэрний бариулыг нь арай бүдүүн хийцэн байдаг. Бүр огт татгах чадахгүй бол гарын нэг бариулт нь бэхэлдэг хэрэгсэл байгаа. Тохойны болон үе мөч юуны мөрний үеийн талайцаас хамаарад халбах сэрэнийх нэг төмрийг нь уян хатан байдлаар нугалж болдог байдлаар хийцэн байдаг. Ахуй заслын үр дүнг илүү ач холбогдолтой бүртээмжтэй болгохын тулд ахуй засалж үйлчлүүлэгч хоёрын хичээл зүтгэлээс гадна хүн бүрийн оролцоо маш чухал. Ахуй засалж хүн таныг зөвхөн гэртээ биш, ажил дээрээч, сургуульдаач, нийтийн тээвэртч, урлаг соёлын болон бусад үйлчлэгээний газарт ер нь хааж бусдын тусламжгүйгээр өөртөө бий дааж үйлчлэх чадварыг сэргээх. Үгүй бол аль болох бусдаас тусламж бага ахуйдтан туслах үүрэгтэй. Тухайн хүн бий дааж өөртөө үйлчлэх сурлаа гэхэд үр дүнг нь олж харахын тулд амьдрах, ажиллах болон амрах орчин нөхцөлийг нь бүрдүүлж өгөх шаардлагатай. Энэ орчин нөхцөлийг бүрдүүлж өгөх төрийн болон хувийн хөгжлийн ажилтнтай таныг холбож өгөх гүүр нь мөн л ахуй засалж. Нэг хөгжлийн бэрхшээлтэй хүний ар нэг баялаг бүтээгч иргэн ажил эрхлэхгүй хэрэгтэй байдаг гэж хэлэхэд хэлэхгүй л болов уу? Хүн бүр эрхээ эдэлж, үүргээ биелүүлж амьдрах шиг сайхан зүйл үгүй. Энгийн боловч энэ сайхан амьдралыг бүтээж чадах нэгч хүнийг орхилгүйгээр ирээдүйрөө хамтдаа урагшилцгаая.